Сайн байна уу? Наад орцонгийн товсрын гэдэг. Би агрегат засварын төвийн задраны хэсгийн ахлах. Одоо би та бүхэнд цэвэрлэгээний хэсгээ ярих болно. Манай цэвэрлэгээний хэсэгт бол нэг элсэн буу, нэг бохирдлоо зайлуулдаг ширээ, хоёр шиг уураар угаагч машин, нэг баан цэвэрлэгч, мөн цэвэрлэгээний солилтоор угаадаг талбай зэрэг багтдаг байгаа. За энд бол бүх заддарсан эд ангиуд маань детал бүрээрээ ирээд энд цэвэрлэгдээд усаргаан доход бэлэн болоод гардаг гэсэн байгаа.